strali i pusti od noća. Welcome. Сайн байцгаана уу хүн төзөгчтэй. Өнөөдөр ороо манай дефакто нэвтрүүлгийн зочноор сэтгэгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн зөвлөх Монгол улсын хүний гавьяа тэмж доктор, профессор, академич Эрдэнэ Баяр оролцож байна. Лосон Торжийн Эрдэнэ Баяр Монгол улсын хүний гавьяа тэмж анагаахын шинжлэх ухааны доктор, профессор, анагаахын шинжлэх ухааны академийн гишүүн, академич. Анагаах ухааны их сургуулийг хүний эхэмж мэрэгчлэр төгссөн. Оросын холбооны улсад сэтгэц наркологийн эмчийн мэрэгжил эзэмсэн. Москва хотод эрүүлэг хамгаалах удирдлага зохион байгуулалтын мастерийн курс төгссөн. Оросын холбооны улсад анагаах ухааны дэд докторын зэрэг хамгаалсан. Оросын холбооны улсад анагаахын шинжлэх ухааны докторын зэрэг хамгаалсан. Их Британи улсын Брайтон хотод англи хэлний бүрэн курс төгссөн. Америк нэгдсэн улсад донтох эмхэг судлалын чиглэлээр мэрэгжил дээшлүүлсэн. 1981-ээс 1986 онд сэтгцэн эмнэлэгт эмч, 1986-аас 1990 онд эрүүл мэндийн яамд мэрэгжилтэн, ахлах мэрэгжилтэн. 1990-ээс 2006 онд сэтгцэн эмгэг наркологийн төвийн захирал. 2006 оноос сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал. 2013 оноос сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд аддиктологийн зөвлөх. Америк нэгдсэн улсын Колорадо мужийн дондолтын нийгэмлэгийн гишүүн. Аа сайн байна уу та? Сайн байна. Та сайн байна уу? Сайн байна уу? Та за ерөнхийдөө бол энэ салбарт их олон жил ажилласан. За улс орны улсын байж болох бүх цол тэмдэгтэй гавьяатай тийм хүн. Сүүлийн үед энэ сэтгцийн эрүүл мэнд, ер нь хүний нийгмийн эрүүл мэндийн тухай ингээд нэлээд юм тодорхой зүйлчүүдээр уг нь асуудал тавиад байх шиг байх юм. Тэгээ одоо аль зэрэг сонсогдож байгаа би мэдэхгүй байна. А нөгөөх нь энтэй холбогдуулаад би бас нэг хэд хэдэн асуулт тавья гэ таныг өрсөн ерсэн явдал баярлалаа. Баярлалаа. Та нийгмийн эрүүл мэндийг ерөнхийдөө юм гурван маягаар гурван үндсэн хэсэгт хувааж хэлсэн байна. Тэгээ зөвхөн тэр гуру гуруулаа байж нийгэм эрүүл болно гэж ярьсан байлээ. Тэр тухайгаа ярьж өгөөч. Тэгээ нийгэм эрүүл мэндийн гэдэг бол асар том агуулгатай судлах ухаантай шинжлэх ухаан л да. Тэгэхээр нийгэм эрүүл мэндийн шинжлэх ухаан дотор ихээхэн байр суурь эзэлдэг гурван хэсэг зүйл байна гэж та хэллээ тийм ээ. Нийгэм эрүүл мэнд, сэтгцэн эрүүл мэнд, одоо биеийн эрүүл мэндийн тухай асуудал. Тэгэлэр бид бол биеийн эрүүл мэндийн тухай их яриад байгаа шүү. Ер нь тэгэхээр тэр нийгмийн эрүүл мэнд одоо ялангуяа ментал хэлт гэдэг одоо сэтгцэн эрүүл мэндийн чиглэлээр баг ярьж ирсэн юм аа гэсэн. Ийм л бодолтой явдаг. Тэгэлэр бид бол энэ 21-р зуун энэ бомбын орн руу орчихсон. Оюун ухааныг одоо дээдэлдэг ийм л одоо орнд л бид ажиллаж амьдарч аж төрж байна л да. Тэгэлэр даа ялангуй би бол арай ахиу мэдэх нь бол сэтгцэн эрүүл мэндийн тухай асуудал юм. Нийгмийн эрүүл мэнд гэдээ явчих юм бол их олон цаг ярих ажил гарна л да. Тэгэлэр зөв сэтгцэн эрүүл мэнд гэдэг бол бас тийм их товч хан хэлбэрээр хэлэх юм бол одоо уурга тархины үйл ажиллагаа гэмтдсэн бүх үе организмын өвчнийг л судалдаг ухааныг л сэтгцэн эрүүл мэнд гэдэг юм л да. Тэгэхээр Монгол улс сая одоо 3 сая төгрөгийн хүлээж авлаа. 770 мянган айл, зарим хэвлэлтээр 750 мянган айл байдаг гэж хэлдэг. Нэг сая 300-а түн ажил залгуулах насны хүмүүс байдаг юм шиг байна. За ингээд үзэхэд бол ер нь улс орны хөгжил дэвшил имийг бол дэлхийн том том экспертүүд онолчод үзэхдээ тэр тухайн улс орон тэр сэтгцийн эмгэгтэй хүндээ яаж хандж байна вэ? Тэр үнийг одоо яаж асарч байна вэ? Тэрнээс яаж урьдчилан сэргийлж байна уу гэдэг зүйл дээр л гололддог юм байна лээ л дээ. Тэгэхээр тэр та сая ярьлаа шүү дээ их чухал тоо баримт. Одоо 3 сая хүн болсон тэр 750 ор айл гэж бодъё нэг айлыг дундаж 4 хүнтэй гэж бодоход. Тэгээ Монголын хөдөлмөрийн нөөшин 1 сая хүн гэж тооцдог. Сая гаруй гэж. Тэгэхээр энэ дотроос тэр сэтгцийн эрүүл мэндийн
сэтгэцийн эрүүл мэнд муу гэсэн тийм тоо статистик гэдэг юм дотор. Тэгээ энэ бол улсын нууцлалд ордог. Манайх ч хуультай л дээ. Тусгай хуультай. За. Тусгай одоо хөтөлбөртэй. Тэгэлэр ян тан одоо тед дэд байна. Тэрэн тим юм байна гэх бол бас зохимжгүй асуудал гэж би хойд үзтээ. Улсын нууцын зэрэгэлд байдаг утгаараа. За ер нь энэ Азийн орон хөгжиж байгаа орнуудын нэг жишэг байдгийн. Хүн амын одоо 0.5-аас 2% нь согохтой хөгжлийн бэрхшээлтэй юм байвал ер нь сэтгцийн хөгжлөл бага. За тэгэл 2-оос 3 хагас руу ороод ирэхтэн зэрэг дунд зэрэг 3-аас 5 өрхөөр ер нь нийгмийн үндэсний аюулгүй байдалд одоо аюул учруулах хэлбэрийн гэж ингэж ангилдаг олон улс ангил бий л дээ. Манайх бол яг тэг голд нь л явж байгаа. За тэг голд нь явна. А зүгээр тэнэг монгол улсуудын тухайд бол бид олон жил манай багш нар эрдэмтэд докторууд хийсэн олон жилийн судалгаа дүн байдаг. Голцоо манай тохиолдож байгаа нэмгүүдийн ихэнх хувь нь бол эргэж идэхгүй эхээсээ одоо өвчтэй зовлонтой төрцсөн тийм улсууд эзэлдэг. Тухайлх юм бол ер нь сэтгцийн эмгийг бол хоёр том бүлэг болгож хувааж болно л доо. Дотоод шалтгаантай шалтгааны нь одоо хэрэг тогтоогоогүй. Тийм одоо төрөлхийн өвчин. Нөгөөх нь бол эцэгээс эвэрүүл сав саруул төрчөөд амьдралын явцад янз бүрийн одоо өвчин зүйлээс нөлөөлсөн өвчин олдмол өвчин гэж. Тэгэхээр ер нь тэр дотоод шалтгаантай өвчин бол идэхгүй шүү дээ. Ер нь тэр бол идэх. Тэгэлэр энэ бусад улс оронд бол энэ улсуудаа бас хот өрөөгээс гаргаад салхи савирт гаргаад асарч барих үйлчлэгээр оролцсон байгаа. Манайх бол нэг эмнэлэгтэй байж бол оройлого. А зүгээр гадаа шалтгаантай өвчин гэх юм бол ерөөсө энэ бол бүрэн эдэгдэг ийм олдмол бол бүрэн эдэгдэг эмгэг. За ийм юм байна. Тэгэлэр манайх бол одоо хандаа одоо нийт өвчлөлийг 100% юм аа гэж үзэхэд бол нэг 65-аас 70 орчим хувь нь бол архаг хүн байх. Энэс бол архаг удамшлын гаралтай идэхгүй юм. За үлдсэн хувь нь бол идэхч болох юм вариант магадaltaй болсод байдгийг. За тэгэхээр та бүхэн юм сэтгэхгүй юм гэхдээ олдсон төрөлхийн энэ за одоо тэр хүн амын нэг дунд ургасан тийм 2-3% цай байхаар тэр хүнээс нэг асуудал байна. Одоо энэ хоёрыг задлаж ярихаас. Тэрнээс үүн ингээд яг сайн хийснээр юм сэтгэхгүй юм өвчнөд байлаа гэсэн. Тэрнээсээ гадна архитж, согтож, мансуурж энэ хэсгэн хаана ордог юм? Энэ дотроо явдаг юм. Олдмол өвчин дотор. Аа за. Ер нь mental health гэдэг одоо сэтгэцийн эрүүл мэндийн дотор бол addiction medicine аа юу? Дундлтын анагаах хон том салбар цуг явж байгаа. За. За манай өн Монголчлдог ёсоор бол манайх бол ингээи хоёр хэсэг хуваачаад. Тэр одоо mental health гэдэг нь бол шар хатандаа. За нөгөө addiction medicine нөгөө addictology гэдэг нь толгойтод орон нутгийн харьяалд ийм гажиг бүтцтэй л яваал ирдсэн юм л да. Яг гажиг гэж. Стандарт бусл бүтцээх байхгүй юу? Аа. Тийм л юм аа. Энэсээ болоод асуудлуудыг шийдэхэд хэцүү болох уу? Боллгүй яг одоо тулгумдаад орой болгон зурагтаар яриад байгаа асуудал чинь тэр тертралны одоо орон нутгийн үйлчилгээтэй 9 дүүргийн эмнэлэг дотор архины одоо гүн согтолтой, архины тэнгэрэлтэй, архины одоо солиоролтой усууд аваач хайчиж байгаа байхгүй юу? Тэгээ энд холилдоод ингээ байж. Welcome. Тэр нодны байна уу шийдвэр гараад эрүүлжүүлэхийг алга болгоод эмнэлэг руу аваачдаг болсноос. Тий, одоо тэгэхээр таны хэлсгээр тэр нөө олдмол сэтгэцийн өвчтэй буюу архинд дондсон тэр их хэмжээгээр согтож үргэлж байдаг хүмүүсийг одоо эмнэлэгт аваач тавьчихжээ ш. Тий. Энэ тусгай эмнэлэг байх хэвээр улсад. За. Би өнөөдрийн сонин дээр харж илээ л да. Энэ шүүхийн шийдвэрлэх газар ямар анги нэ 4-5 ер нь 270-80 хүн багтаамжтай тийм хорих газраа дуудлага худалдаагаар худалдана ч гэж явах шиг. Аха. Ингээл янз янз зүйл юм байдаг. Тэгтээ зэрэг тэр арих ард тамгины өвчтөн улсууд чинь тусгай хамгаалалтанд аваад тэрий чинь ерөөсө эмчлэх ёстой байхгүй өвчтөн болцсон юм. Энэ ч олон улсын Английн E10-аас E19-ийн хооронд ангил байгаа. За. Тий. Тэгэлэр манайхан нэг ямиг холж утгаад байдгийг. Энэ согтолт. Согтолт гэдэг чинь ер нь нэг хүн нэг аяга пивоч нэг 100 татчих. За
Би өнөөдөр миний хэмжээ боллоо гэж гараа хэвчих асуудал бол согтлолтод орчиж байгаа юм л да тийм дайлга зайлга зөв бүгд л явж байна шүү дээ. А жинхэнэ тэрний хамааралд орцсон тэрний тэн донтцсон өвчтөний олсууд бол яг өвчтөний хүн байгаа хөөе. Энэ өвчтөний хүнийг бол эрүүл мэндийн яамал авчил энийг л эрүүлжүүлж байгаа тийм одоо эдгээх чиглэл рүү явхаас цагдаа тэр чинь яж чадахгүй шүү дээ. Цагдаа бороо хойдн л үз. Баржавал усруул хийн л үз. Тэгэл ирсэн юм чи. Тэгэл асуудал шийдэгдэхгүй. Шийдэгдэхгүй. Энэ бол ёсо би энэ чиглэлээр бол маш олон одоо бүр сүлдөд цөхөөд би танд билгэлэх хоёр ном аваад ирсэн. Таны өрлөгийг үлээж аваад. Энд дээр чи тоо тодорхой ингээ бичсэн байна. Энэ олон улсын жишгээр л би бичсэн. Тэг наадах чинь ингээд Оросын холбооны улс бол ч ингээ хэрэглээд одоо Оросын холбооны улс чинь архаг өвчтөнгүүдээ нийгэм халамжийнхаа яаманд өгөөд хотоосоо гаргаад асрамж хэлбэрээр асраад нөгөө эдгдэг улсуудаа ариг тамхины одоо хамааралд орцсон донтцсон улсуудаа бас тусгай хэлбэрээр эмнэлгийн тэг колон хэлбэрийн хамгаалалттай байдлаар тэр нийгмээс нь тусгаарлаад хэрэгтэй зэрэг аандаа нөгөө юм идэж явахгүй тарихгүй болчихсон зэрэг биологийн сайжрал бий болоод тэгээ өвөрмөц эмчилгээ хийгээл өөрийгөө биологи эмчилж хийж эмчилж эмчилж организм ч өөрөө өөрийгөө л эмчилдэг юм л. Тэгэлэр манай амгаах хааны нөхдүүд яриад байгаа нэг юм нэг эм тойрс нэг асуудал яриад байдаг. Нэг эмээр эмчилнэ л гэдэг. Би өөрөө эмч 30 гаруй жил ажилласан гавья тултал олон хүний зовлон өнгөлж байсан хүний хавьд эмч нь бол өрөвсөл дарах ойрын одоо тодорхой гарч ирээд байгаа шинж тэмдгийг л дарах л зориултаар хэрэгэлдэг болохоос биш байнга эмээр эмчилнэ гэж байдаггүй шүү дээ. Суурийн нийт хөдөлгөөн. Тий, тэгэл дараа нь сэтгэл заслын олон хэлбэрүүд байна. Тий. Тэгэхээр саньсаа явуучлаарай. Сайн ярьсан юм дотор одоо энэ арих уу, харигтэн согтуур. За янз бүрийн тоо байна. Тэгвэл танд ямар нэгэн зүйл сүлийн тоо байна уу? Байна. Тэгтийг харуул. Тэгээд донцсон хэсгийг харуул. Байлгүй. Би ер нь сүүлийн үед бол сүүлийн үеч одоо би 30 жил яг энүүгээр л дагнцсан юм л да. Орос багш нар дотоод юм манай сайхан багш нар бэлдэж өгсөн боломж олсон. Оросын багш нар дагсан. Тий, та Америкт эмнэлэгт ажиллаж байсан байх. Америкт хүртэл би баг нут хугацаагаар байж л байсан тийм. Тэглэр эн чинь бол Монгол хүн шин байж тээ. Энэ архин донд хөвчний тархалтаараа бол ер нь за би зүгээр яг миний бодол шүү. Статистик дээр гараагүй би ганц хол юм л чи. Таван хүний нэг нь л хэтрүүлээ хэрглээд байт юм л да. Монголын насан төрсөн хүний. Таван хүний нэг нь. Тэр чинь тоо бол асар том гарах. Оо асар том гарна. Тэрнээс чи одоо яг бүр донтцсон хүн гэж. Оо донтцсон. Донтцсон хүн бол дотор ороод явчихж байгаа. Одоо яг Бяданд байгаа бодит 10-21 аймагаас ирсэн мэдээ тайлан сүүлийн 5-10 жилд анализ хийгээд үзэхдээ яг донтцсон. Эмчилгээ шаардлагатай 30 сая хүн баг. Тэрнээс ч их байна. Та нэг зүйл анзаарсан уу юу? Элэгний ЦВ вирус одоо 730 сая хүн байна л гэдэг гоч тий. Тэр чил вирус аригталтын параметр л байгаа байхгүй. Элэгний өвчлөл асар өндөр байвал тэр газар одоо алкоголизац аригталт бол одоо туйлын өндөр байна л гэсэн үг. Америкийн индианчууд байна тий. Тий, Америкийн индианчууд яг ерөөс нь тэрнийг хэрэглээл тэгэл сүнрүүл тэнгэрэл архины эрт тэнгэрлийн хам шинж гэж илэрдэг. Архин донтоо тэнгэрлийн тэнгэрлээ дампуураад тэгээс үл дамь харлууд будамжинд хаягдж байгаа. Тэгэхээр та бит 5 хүний 1 гэдэг тоо. За яг хөө таныг хэтрүүлсэн байгаасаа гэж бодож байна. Гэтэ тэр хавцаа байгаа. Хэрвээ тийм гэж үзэж байгаа юм бол та боддоо. Ер нь согтуу хүнгүү, согтуурсан хүнгүү, архиудгүй айл ах түнэр гэж байхгүй болж шүү дээ үнсэндээ. Байхгүй болсон. Тэгэхээр одоо эн чинь зүгээр нэг тэр хүний асуудал биш. Бүхэл бүтэн нэг тодорхой гэр бүлийн олон гэр бүлийн асуудал болж эхэллээ шүү дээ. Тэгээ энэ зүгээр нэг нөгөө хүнийг үзе ядах юм уу эсвэл хүчлэхээр биш. Эмнэлэг шаардлагатай байна да. Тий. Тэгэлэр би зүгээр яг нэг нүгэл хэлэхэд энэ улсууд чинь хоёр нүур гаргаад энэ тантаад байдаг хөөхгүй. Өөрөө найр наадам баяр баясгал юм хамаа бол заавал энүүгээр тэмдэглэдэг. Энүүгээр ухаан тавьдаг, алддаг, кадр тасардаг, эргээд нэг энэ засал хийж ажил төрлөө хийдэг. Тэгээ эцсийн уусын гудамжинд тавтаж байгаа хүн юм бол архаг аригч энэ огийн шаар гэж ингэж хэлдэг. Энэ бол их ялгууртай асуудал. Тэгэлээр ерөөсөө энэ алкоголизац энэ гэдэг юм дотор чинь хоёр том хэсэг юм байна. Нэг хэсэг нь бол энэ согтуурл. Ерөөсөө насаараа ингээд сайхан яг хэрэглээл 80-90 хүрээл байж байгаа ус байж байгаа шүү дээ. Юмын яг тунгийн тааруулж байна шүү дээ. Стандарт хэрэглэгээ гэж бүр дэлхийн эрүүл мэндийн байгууллага гаргацсан. Би модификацига Монгол хүний стандарт хэрэглэгээг бас тогтооцсон. Ийм юм ба.
Тэрнээсээ хэтрээд ингээд л яваад өгтөн зэрэгчл ерөөсөө тэгэл сэтгцэн хараат байдал, биеийн хараат байдал зэрэг илрээд хэрэгтэй зэрэг. Тэгэл нэг өвчин болоод явчих юм л та. Дээр үе Оросын сургуульчд бол архин дон товч 1 2 3 дугаар үе гэдэг бас энэ бол өнгөрсөн. Энэ үр илэрсэн баларсан 1933 оны Стрельчук гэдэг хүн англи бид бол 80 90 он дагаж ирсэн 90 оноос хойш бид шал өөр олон улсын англид бол орсолд тэ тэрүүгээр ингээд үзэхдээ нэр уншлах явдал энэ юм энэ манай дээр байгаа усуд энийг л ерөөс ойлгохдаг энэ дугай бүр олон хүнд хандаж ирсэн лекцж уншиж ирсэн энэ чиглэлээр одоо маш олон судалгааны англиг ойлгохгүй байх гэж үгүйс англиас болоод юу болоод байгаа ойлгохгүйгээс энэ бол ингээд замбраагүй байдал юу болоод байгаа жишээ нь одоо ингээд удамжинд очсон хүн байна шүү дээ тэ тэгэхээр тасраад очиж байгаа биш байхгүй юу? Аригны шалтгаантай эпилепси уналт таталтай хамшин гэж байдгийг. Аригны шалтгаантай одоо тэр ерөөсөө органик хамшин үүсдэг. Аригны шалтгаантай тэнэгэрэл. Аригны шалтгаантай одоо ерөөсөө одоо төр зүурийн солиорл үүсдэг болсоо ч тэгээд хэвчих байхгүй юу? Бусд нь бол уфтсан гэвэл тэр байдгаар бол явна шүү дээ. Тэгээд гудамж нь ухаангүй хэвчихсэн гэдэг чинь амын өнөрлөл ариг ангинахаар өө энэ ариг чин байна гэж. Тэр биш байхгүй юу? Өвчтөө чинь өвчтөө хүн баа. Өвчтөө хүний хаана байж тээ. Тусгай амьлгийн газар байж тэр хүний чинь бүр ерөөсөө зинхэнэ уцсасан дөрүүлхаас нөхсөлөл эрүүлжүүлэл дараа дараагийн шат шатараалан эмчилгээ хийгэл явчих штт. Тэг Монголд л одоо ийм юм байна. Энэ улаан хөд төрөл детокс центр гээд нээсэн бус дорнууд байдаг. Бүр шикарны юм давайч ал уцсасан дөрүүлэл хордлогын тайлал эмчилгээ мэмчлэгийн одоо зад хийж өгөл төлөврийн чадваргүй гэдэг нь тэр хүн чинь аль харьяалал юм юм. Хангуулын хүн бол хангуулын одоо тэр засаг даргын бонд байт юм уу нийгмийн даатгал байт юм юу байдгийг тэндээс мөнгө ин гаргалаа шүү дээ. Тэр үйлчлэгээнийх. Тэгээ ийм нэг зохион байгуулалт юм бол дутаад байна. Монгол даяар. Монгол даяар. Яруус хаа яг бүх хөдөө аймагуд гэсэн үг тийм. Бүх хөдөө аймагуд. За нэг ийм хэсэг ийм арх ууцсан хонь халамжлах а мөн ийм юмыг үнтэй шийдвэртэй тодорхой ялгаатай халамж хүрэх асуудыг таас өгж тавьж байна. Одоо тийм байхгүй байгаа. А нөгөөх нь ер нь бол энэ донтох өвчнийг урдчлан сэргийлэх нийгэм дотор энийг ингэж болохгүй гэсэн уур амьсгалыг бүрдүүлэх талаар бусад зоронд ер нь юу хийвэл зүв байд. Хийдэг хийвэл зүв бай манай. Тэгээ би улсын буянаар бас 20-д орноор явсан юм. Тэгээ надад хамгийн их таалагдсан зүү зүйтэй аригталтаас алсан газар бол Пол шилдэ. Эвэстинсгийн яг нэг том профессор байдаг. Өөрөө төрийн бас байгууллагатай. Энэ ариг тамхины албанд юу татуураас чинь асар их мөнгө хөрөмтлөгдөж штэ. Монгол улс зөвөр 300 тэрбум гэж би сонссон юм. Зарим нь 100 тэрбум гэдэг юм. Тэгээд тэрийг л янз янзын юмд л ашигладаг юм байна лээ. Тэгээд Польшийн засгийн газрын тэр онгоцны аваараа насварсан нэг ерөнхийлөгч байна тэ. Тэр хүн чинь тусгай шийдвэр ороод Эвэстинсгийн багт тэр хувийн тэр орсон орлогын 5% өгсөн. Тэр 5% нь хэдэн мянгаар золдоодулдаг. Тэгээ тэр хүн бол хотын гадна шакарны 2-3 одоо ийм холбоотой төвүүд нээсэн баг. Анхан шат нэмжлэгж байгаа. Анхны удаа гэдэг хүн явдаг, тагтдаг хүн явдаг, хар тамхинд орсон хүн явдаг, солиорсон хүн явдаг. Ийм хэлбэрээр. Тэгээ тэр хүн бол тэ бид нар бас олон удаа уулзч байсан л та. Ерөөсөө дэлхийн нийтэд хаатер Америк, Англи, тэр одоо за би зүгээр Найдлын жишээ татлаа шүү дээ. Хятад, тэр Хаат, тэр энэ хөгжсөн орнд 3 хөтөлбөр л явдаг байхгүй. Нэгдүгээрт нь бол одоо ухаарн синхрүүлэх тэр хүнд ойлгуулах хөтөлбөр гэж байна. Бүр иж бүрдлэр. Бүр нь архины өвчтэй болцсон хүн нөө сайжирлын үедээ нөгөө юм ангаад хүнд заагаад би ингэж баларч байсан, ингэж зовж, миний дүүнэр ингэж орж болохгүй шүү гэдээ. Манайд эхлэн биэлдэ. Миний оруулаа тавьсан юм амьлуулж байгаа тэр цогцсуур гэдэг нэг айхтар сайн хүн байгаа. Амьлуулж байгаа усуд байгаа. Нэгд хөтөлбөр нь. Хоёр дагарт нь эмчилгээний хөтөлбөр гэж байдаа. Эмчилгээний хөтөлбөр хэр манайх айгаад байдаг аахгүй. Пневмонит дотрын өвчтэй хүн эмчилж чадахгүй хаана аригчдыг эмчилнэ гинэ гэдэг. Энийгэд байдаг. Тэр чинь бол тэр аригчин хүн гэдэг чинь аригны хамааралтай, аригны донд ховжтой хүн гэж өвчтэй хүн шүү дээ. Тэр хүнийг одоо эмчлэх зайлбаршгүй шаардлагатай бөгөөд тэрэнд эм их цөөх ордог. Хордлогын л эхлээ тайлчна. Хордлогын тайлаад нэг өөрийн өөрийг ухааруулдаг болоод хэрэгтэн зэрэг л community based therapy гэдэг одоо нийгэм суурилсан эмчилгээ гэж байна. Эмийн бус эмчилгээ гэдэг юм бол орж ирдэг. Гурав дахь хөтөлбөр нь бол хяналтын хөтөлбөр. Хяналтын хөтөлбөр гэдэг нь бол одоо энэ чинь манайх чинь засаг захиргаа 1100 чүлээ яадаг чүлээ одоо ингээл баг сум хороо юмараа ингээ хянаа явчих шүү дээ.
Тэгээд тэр хямдаг улсууд нь болохтой жинхэнэ хямж яхана шүү дээ. Одоо энэ Эрдэнэ Уяр гэдэг хүн оо хэд уучус ард тийм ээ. Юу болов? Энэ хүний дахин эмчилгээнд оруулах болсон байна. Болоогүй болов энэ хүн сайжирч яана гэдэг. Ийм гурван хөтөлбөрийг л нэгэн зэрэг л одоо ингээл хэрэгжүүлж байна. Улс орн даяараа бүх төвшөнд хэрэгжүүлэх юм бол одоо харалтаа Польш улс гэдэг бол хичнээн 100 мянган манайхыг бол хэдэн сая хүнтэй. Окей. За сайн чиглэлээр чинь улс орн төсөвтэй юм зориулалтын одоо нөгөө имтэй татвар гэдэг шиг одоо имтэй юм байдаг юм Монгол. Ахгүй. Ер нь ариг тамхины албан татварын 1-2% одоо голлохын тулд би энэ ламба сайдыг байх үед би хүчин зүтгэж сайдж их тус улсан дэше ярьсан хөрсөн үндслийг гаргаад тогтоосон. Тэрнээс хойш одоо тэрий чи эрүүл мэндийг дэмжих сан гэдэг юмд нь хуваагаал аймаг аймаг тэгштгэж одоо 20 сая 30 саяар нь хуваагаад овсгоот төрийн бус байгууллага хариуцсан ганц нэгэн хүн нэг хэдэн төгрөг авч аваал тэгэл байхгүй. Ийм л болгоц. Тэгээ одоо юун зарцуулах гэж юм бэ? Сонгуул Монгол төгөхөр тэр аригчд л ав зарцуулах. Уг зүйн тэр арих үйлдвэрлэлээ зарж байгаа улсуудын буруу шүү дээ. Тэр ууж байгаа хүний буруу аа. Тий, одоо энэ өдрүүдэд бас энэ ахаад нэг юм сони юм хийгээд энэ арихны үйлдвэрлэлтэй л байлдах юм яриад ах юм. Асуудал бол арих байна байхгүй дээ биш. Тэр аригчд өөртөө тэн яаж ажиллах вэ гэдэг дээр юм байгаа биз дээ. Одоогийн тэр арих тамхины хувьд бол би 100% эсрэг саналтай байгаа. Би мэрэгжилтэн хүн яа. Тэгж болдгоо юм. За. Энийн чинь бол Америкт анх хуурай хууль гаргаад уд нэлээ одоо ихэнх үед 1900 оны үед санаж байна. Орос ус хуурай хууль гаргаад хоёр дахин гаргаад Финланд гаргасан. Финланд гаргаад тэрний чинь дагаад нөгөө сургаатууд янз бүрийн эссэн бусын төрлийн ямар хүн мансордог. Холимгууд гарч ирээ. Юун арихнаас илүү одоо энэ тарих гэмтээдэг, тэнгэрэл үүсгэдэг ийм олон олон бодисуд бий болоод ингээд дампуурчдаг байхгүй. Монголыг тэр рүүгээ л явж байгаа байхгүй. 1994 онд анх арихны хуулийг нэмдэрж байгаа бид нар самтарт нэмдэрж байгаа чинь хуулийн хүн учраас хэллэгт нь орвол би хэлж өгч гаргаж ирсэн. Тэрнээс хойш 10 хэдэн удаа зассан юм байна лээ. Намайг оролцуулаагүй л дээ. Тэр би номороо л хэл. Би 50-аад ном л өгсөн юм л дээ. Номороо л хэлж ирсэн. Тэгээд энэ хууль бол ерөөс болохгүй байхгүй. Тэгээд юу гэнэ? Гарааных нь юм километр нэг арихны цаг 1.5 км байна ч гэсэн. Тэгээд 50 саяын босго хотод 50 сая татвар өгнө. Одоо аймагт 10 сая, хөдөө сумд 5 сая гэн ч одоо юу вэ? Тэ. Гүйд хэлсэг хэлээгүй л ерөөсөө эн чинь ингээ шагчд гэдэг юм чинь эхлээл бий болчих шүү дээ. Тэгэхээр архи юу энэ бол байдлыг болом хөндрүүлэх арга хэмжээ болохгүй дээ. Хөндрүүлэх арга хэмжээ. А энэ архийг өөрийнх нь яг энэ донтсон хүмүүсийг тэмцэхийн тулд саяын таны бид нар шинээр дугуй бий болохгүй шүү дээ. Бид дэлхийн тэр туршиг хэрэглэх гэдэг нь. Тэгэхээр тгийж хэрэглэхийн тулд одоо бид нарт юу хийх шаардлагатай? За танд за болно гэж бодъё. За бид тавтер яриа хүмүүс сонслоо гэж бодъё. Тэгэхэд юу юм хамаа алга л да. Би ямар одоо тэндээс мөнгө төгрөг үнсэн яах вэ? Хамаа алга. Би нэг параллел над нэг их урлын гишүүн одоо намайг дууддаг бол би нэг хуулийн төсөл уулсруулаад өгч хийлт. Тэр чиглэлээр хүн рүүгээ чиглэлсэн. Нэг хэдхэн хуудсал юм болон тэр. Тэгэхгүй одоо энэ 20-х цагдсан юм болгоны чинь эсрэг одоо чи ардчил захцэл гэж байгаа үстэй би тайшаа ард унтдах уу тийм ээ энэ юм юу гайд гэдэг үнээр заалахгүй шээ одоо бол тэгэлэр энэ бол шал дэми юм одоо хэлцэж хайрын цаг тэрэнд орвол одоо тэр ард түмний чи амьдрал одоо ягтаан толцсон ба шээ одоо манай миний ажилд тэр шар хадаг гэдэг газар бол тэр нохой мах хэдэл тэр л 1911 оны өмнө яаж ус уулын толгойд цахилгаан гэрэл байхгүй ядуурл нь дээцгтээ үрдсэн. Одоо нийгмийн одоо цунами үүсэх, тэсрэлт үүсгэд яг бэлэн болчихвол байж байгаа байхгүй. Хүлээгээл байна. 2 сарын 4-нд яаны яа чин тариалын чи төрш тариа ногоогоо цөгдөр зурх тариаж ийлээ. Тал байдаар асах нь барин чигш. Энэ чинь л ингээл одоо нийгмийн мөргөлдөө тэмцлийн юм л эхлэх гэдэг ч тээ. Тэгээ та их ноцтой юм ярьж байна л дээ. Хотын захаар тийм community тодорхой хүмүүсийн хороол бий болчиход тийм ээ? Албан бус хороол бий болчиход ингэж байна. Тэгээ өдөрт бол миний мэдж байгаагаар бол жилдээ нэг 160 мянган хүн ирүүлж гэдэг. Аа. Өдөрт бол энэ цагдаагийн нөхдүүдийн өгч байгаа надад ч юугаа араа бүртлэх би ямар генерал биш. Ер нь мэдээ эдрийн ингээд сонсоход 10-аас 12 хүн хөдг юм л да. Аа. 1989 онд юм их чанга эсвэл жинхэнэ нөгөө социализмын үед бол энэ томоогоо нуудаг байсан. Жилдээ нэг 20 тонн амиа оруулж өгдөг байсан. Одоо энэ чинь 550-аас 600 өрч шүү дээ жилдээ унаас ордог. Гэнт
Тэрий чинь Монгол хүний амны бэлгээр юм бол өөргөө арихуугаа өгсөн гэж хэлдэг юм байна л да. Өөр ингээл өөргөө зүрх судсан, ингээл зүрх калаф нь хаагдсан гэж ганц үгтэй сус араа усан гэдэг ойрдөг үгтэй. Тэгэл аргалаа өнгөрч. Үнэн чанартаа энэ чинь архины хордлогоор насраад байгаа хэрэг. Тийм л. Тэгэлээ миний ойлгож байгаагаар бол арихуугыг би зөвдөгж байгаа юм биш. Энэ эзэн богд Чингисийн одоо энэ олон хуйлуудыг унс би хуучин Монголтай байна л да унс. Энэ номын шаардаар байж байгаа шүү. Хэлсэн байгаа шүү эзэн богд Чингис. За яхав чи ингээд бүр хэрэглэх дуртай болвол энэ наа тавцны чин дотор л доо. Дуртай бол яхав энэ улаан дарч сарда нэг 3 удаа л баг шаархал ууда. Тэ. Одоо тэгвэл чи бас гайгүй баг. А 2 уул их сайшаалтай шүү сарда. 40-өс дэж насан шүү. А 3-1 уул бүрсэн. Октоудаг бол тэрний сайхан юм шаа байх уу. Ингэж хэлж ийсэн их засаг энэ дээр үеийн том хуйлууд яг энэ чинь бичсэн байж байгаа. За та бүхэн архтай холбоотой, донтолтой холбоотой нийгмийн томоохон асуудын нэг хэсгийг тоо баримтаар бодтойгоор ярьж. Бас нэг хэсэг сүүлийн үед улам олон болоод байгаа. Хар тамхи. Мансууруулах байж. Хар тамхины 8. Энэ нийгмийн асуудал ч одоо ингээд л одоо энэ тэнд очиход хүмүүс чи алагдаад шоронд ороод байх гэдэг. Одоо энэ одоо улам л нэмэгдээд байх. Тийм. Энийг таяаж харж байна. Би 85 онд байна уу 86 онд архив шүүл байгаад үнэн сонд би Мансуурлын Мансуурах эмгэг хаалгад өгсөж байна гэж нэг яг юм бичээд. Хичнээн олон юм болж байж одоо байцаагдаж асуугдаж байж нэг юм гаргасан байхгүй юу? Одоо байдгийн. Тэн дээр л би хэлсэн наатаж. Одоо бол ороод ирчихсэн. Өөр одоо ер нь төрийн бас байгууллагууд энэний чиг хариуцдаг албан ёсны газар байдгүй шүү дээ. Цагдаагийн дээр гэдэг нэг аригталтай тэмцэх баг гэлөө, тасг гэлөө нэг өөр хэдэн өөр хэн залуучууд тед юугаа мэдхүдэ ч аас энэ юугаа мэдхгүй юм. Тэгээ ер нь мэрэгжилтэний чи бэлдсэн байсан юм байдгүй. Тэгээ энэ хар тамхи гэдэг чинь архины мансуурлаасаа 50-аас 80 дахин хүчтэй байдаг. Оо заа заа. Тэгээ ерөөсөө юу арих гэдэг чинь. Юу арих бол хажууд нь юу ч биш. 50-аас 80 дахин мансуурл үүсгэнэ гэдэг бол тэр юмны хэрэгцээ тэр хүнд асар их байх нэт. Бүр манай нэг хүн багш хэлж ийсэн. Энэ саяга ингээл алтаар өрүүлсэн нөхөр гэнэт хар тамхи хэрэгэлдэг юм. Ерөөсөө гэнэт ерөөсөө нөгөө дурн хөдлөхтэй нөгөө хойногоор болго цохол ламбард тавиад тавиал хэдэн рубль аваад нөгөө каннабис нөгөө героин кокаин аваад ингээд тарчихжээ гэж. Тэгтэн зэрэг тэр майктера өөрийн ургааш үтэн хуг цохол. Тэрийг бүрс алтыг аваа зарна гэдэг чинь аим шиг. Яг бодтойгоор манайд энэ ямар төвшөнд байгаа юм бэ? Хэрэглэн ямар төвшөнд байгаа юм бол за манайх оруулж ирж байгаа байх бодвол. Оо тийм. Ер нь манайх бол олон улсын энэ ч одоо олон конвенц зохион байгуулалт шүү дээ. 90 онд манайх нэгдээд орцсон. 1961 оны Нүүвийн конвенц, 1971 оны сэтгэс итвэхт эм бодисын конвенц, Псих актив фашист гэдэг нэрлэлтэй. 1988 оны нэмэлт эдэрт бол манайх орцсон. Манайх бол мэдээ тайлангаан гадагшаа гаргаж өгөх ёстой өгдөг юм уу юм бүү мэд. Гадагшаа гаргаж байгаа бол тотогшоогоо бас гарах хэрэгтэй шүү дээ. Тэгэлэр манайх бол хэдэн жилийн өмнө бол нарко бизнесийг дамжин өнгөрдөг л орон байсан байхгүй. Энэ хойд урд төрчин бол агуу хэрэглэдэж ш. 1.3 тэрбум төгрөг. 1.3 тэрбум хүн байна урд төрч, хойд төрч одоо 140 сая байна уу? Тэр ч юм баа. Энэ ч асар том хэрэглэгээний дунд ингээм дамжин өнгөрч байсан байхгүй. Одоо бол манай орон бол хэрэглэгч болцсон баг. Хэрэглэгч. За төрийн бус байгууллагын одоо мэдээгээр тэр нэг итэхтэй хүн байт юм аа лагсүр ингээ багш хүн л дээ уг нь тэргүйгээ л хэдэн тамиг хари тамиг энэ тэргэл тэр хүний мэдээлж байгаагаар нь 2000 хүн байна л гэж хэрэглэж байгаа. Хэрэглэж байгаа. Тэгээд тэр манайхс барьж байгаа шоронд ичдэг байхгүй. Уг нь бол гадны оронд бол тэр шорон дотор хөтөлбөр байдаг байхгүй. Атлантис гэх хөтөлбөр олон улсад хүлийн зөвшөөрөл. Атлантис. Атлантис гэж хөтөлбөр байна. Тэр Эвастинс гэгийн боловсруулс тэр шоронд нэмчилээд тэгээ Эвэрүү савсар бол тийм зуршилгүй хүн гарддаг юм байна л. Манайхан бол аваачаа шоронд хийдэг. Шоронд жол байж байгаа мөнгө цаас өгдөг юм уу яад юм. Тэгээд батлан даалтад гарчдаг. Тэгээл эргэлж. Бид нэг эмчилдэг эмлэг юм гэж байхгүй байхгүй. Тийм. Тэрийг л би яриад байгаа. Гэхдээ Монгол улс энэ олон хорих байгууллага байна. Энэ олон одоо чиг үүргэн нэг амар олон эмнэлэг байгаа хөөхгүй. Их хүүхдээ эрүүл мэндийн төвгөө тэнд байж хатал эхнэлхсийн соёлыг аль нэг юм тэнд байж хат жишээ. Энэ хоёр яга нэг байж болдгоо жишээ. Геронтологийн төвгөл байж чинь хүн болгон л насч шít. Цагийн ирэхэд. Тэгэхэд бол дүүрэг болгон геронтологийн кабинеттэй байгаад
Заавал тэр геронтологийн төв гэдэг юм аа одоо арай өөр статусаар ашигладаг юм. Эсвэл тэр зарах гэж байгаа шоронг. Оо тэр зарах гэж байгаа шоронг нь бол одоо би өөрөө дарга таавчлаар би өөрөө дарга болох гэдэг ингэж яриад байгаа юм шүү. Тийм учраас би бол ганц үүрэг нь би энэ Монгол яг энэ чиглэлээр төрөлдсөн мэрэгжилтэн хүний хувьд би энийг юм ингэ нэг зохион байгуулад өгөх юмсан гэсэн чин сэтгэл байж байгаа. Би бол тэнд тэр дарга зэргийн асуудал над бол одоо нэг ач холбогдол байхгүй. Тэгэл энэ чинь ингээд улсаас нэг мөнгөний одоо гаргахгүйгээр зохион байгуулах боломж нь байж байгаа хгүй. Тэр зарах гэж байгаа шоронгоон жоохон засвар хийгээд тийм ээ. Одоо тэр нэг шүүхэн шийдвэрлэх газрын харьяанд авсан Тэмүүжин сайдын байхад бас нэг эмнэлэг авлаа барьлаа гэл яриад одоо хоёр нь ашиглаагүй клиникийн дөрөвдүгээр эмнэлэгч шиг. Тэгэл манайх нэг тийм л орны тоогол нэмээд байвал яг сайн юм шиг л тэр биш байхгүй. Тэр невроз гэж, эмнэлгийн невроз гэж үстдэг байхгүй. Одоо улсууч нь стандарт өрөөнд барахгүй бол нэг 15-10 үнтэй ингээд чичиж байгаа шүү дээ. Тэр чинь эмчилүүлэх биш, неврозтэй болоо гарчих байхгүй. Нэг хүн хоолойгоо зас, нэг хүн бос чээ, нэг хүн эмгэгтэй болоо явж байгаа. Эмгэгтэй болоо гарчих. Унтаж чадахгүй. Унтаж чадахгүй болно. Тэр чинь биш. Гэхдээ ер нь тийм эмнэлэгт аруулаа байна юу гэсэн үг. Юу гэсэн үг? Ганцхан стандарт эмнэлэг нь 2 дугаар эмнэлгийн 50 ортол байсан. Тэр нь одоо болохоо байгаа л ингээд чин л болцсон л харагдана лээ. Тэгтээ зэрэг би юу хэлэх гэдэг нөхөр. За яг хаа яа их хүүхэд бол чухал байлгүй яах вэ? Тийм ээ. Тэр 3 сая дахь хэрэгнээ бид хүлээгээд авлаа. Хүний эрүүл мэнд тэрнээс чухал. Тэгэтэл сэтгцийн эрүүл мэндийн энэ аимшигтай асуудал цохилтонд орцсон гудамжинд ява энэ олон зуун хүний айрам чинь одоо ингээл өсөн төлжөөл улам л нэмэгдээд тийм шээ. Тэр энийг эртхэн одоо зогсоогоод нэг одоо өөрийн очдог байртай савтай ийм байлах хэрэгтэй байна шээ. Welcome. Юу гэнтэй их олон эрүүл мэндийн асуудлыг ялангуяа өнөөдөр энэ дэр батлагдах гээд байгаа баатаатгал ер нь энэ бүх нэг орнтоо төсвийн бүх мөнгөнд цалинд явж байгаа энэ замбраагүй энэ олон юмыг дэлгэрүүлж энэ олон жил та энд ажилласан хүний хувьд ярих гэсэн. Гэхдээ мэдээ цаг бага байгаа учраас бид хоёр тун чухал хоёр асуудлыг юу ч гэсэн хөндлөө. Энэ ярилцлагын гол зорилго бол та яг мэрэгчлийн хүний хувьд яг энэ олон жил зөвхөн энийгээр ажилласан хүн баг байдгүй юм байлээ. Тэгээ таны энэ хийдсэн ярьсан юмыг би хараад би таныг танихгүй гэхдээ би яг бичсэн юм шиг хараад би бүр цочроод тэгээ өнөөдөр ингээд урж ярилцлаа. Энэ ярилцахыг цаашаа задлаад яригдана гэж би бодож байгаа. Тийм учраас одоо хугацаа бага учраас үнсэндээ дуусчихъя. Ада тэгээд юу ер нь одоо хүмүүст хандаад хэлчих гисэн одоо хамгийн гол зүйл чи юу вэ? Тэгээ одоо энэ эрүүл мэндийн салбарч одоо яг тэ одоо сүүлийн 90 оноос хойш 12 3 хүн л одоо дарга сайд гэж явлаа. Тэгэлэр үнэхээр энд бол нэг тийм айхтер бүр нарткал өөрчлөлт хийх юмнууд бол байх. Ерөөсөө энэ бүтэц зохион байгуулалтаас аваад энийг болж өгвөл энэ бүх одоо Монголын эмч эмнэлгийн ажилчны их хурлын ч гэсэн зохион байгуулмар ч юм уу. Санал онлын сонсоор ярилц. Монголд одоо таарсан бүтэц. Манай шинэ гадны нэг коллежийн нэг ассистент профессор ирээл нэг юм хэлэхээр л оо техник ан шуурал өөрийнхөө юмыг юу ч ойлгодгүй. Ингээд нэг чухал бүтцтэй болмоор байна. Тэгээ энийг олон давхардлыг одоо арилгах. Тэг мөнгө юу болвол ингээд хэмнэ базах юм бол нөөц маш их байгаа шүү дээ. Тэгэл эмнэлгийн дарга болгон чинь тэр төсөв өн батлуулж яг авахын төлөөл тэмцэхээс энэ улс их орон өнөөдөр амар хүнд байдалтай байна. Манайх нэг энэ юм аа жоохон цомтгоод энэ давхардлаа арилгах чинь гэсэн санаа байхгүй. Мөнгө авахгүй л яваад. За. Тэр нөөц бол их вэ. Энэ дээр одоо тэр одоо энэ ажил үүрэг чаднаг авсан хүмүүс бол юм аа хийх хэрэгтэй. За тэр ч одоо улс төрчдийн томилгоогоор явж байгаа хүмүүсний юм хийж бүтээхэд ер нь хүмүүс итгэх байсан. Юу нэг Монгол улсыг авч үлдэж байгаа хүмүүс чадахгүй байгааг бол харж байгаа. Тэгэхээр саяны таны ярьсан юм дотор их та онцсоод базаад нэг айхтарч хул үг хэлчихлээ. Энэ эрүүл мэндийнхэн бүх асуудыг дотроо ярьж байгаа нэг чуулган хиймээр л болсон юм байна. Яг үнэн. Тэгээд ингээ бүр дотор нь задлж ярьд бэлдэж ягаад тэгээд яах вэ гэдгийг ингээ бүр мүчлэн гаргаж ягаад ярилцъя гэдэг сайхан санаа одоо танаас гарлаа. Тэгээ би энэ санааг ин сонсож байгаа хүмүүс энэ ажилтнууд төрийн бус байгууллагууд гадаадын байгууллагууд энийг хэрэгжүүлээсэ. Тэгээ тэр үед бол одоо та оролцож өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээсэ гэж бодож байна. Тэгээд нэг хамгийн сул ганц зүйл хурд яг тэ хамт олон гэдэг чинь л хүнийг тань нь штэ. Энэ ямар хүн бэ? Энэ яадаг хүн бэ? Энд ашиг сонирхол байна уу? Энэ юу яадаг юм бэ?
Тэгэхээр юус нь хамт олны одоо санал дарамтлаа тэр хүний мөрийн хөтөлбөрийг гаргаад танилцуулаад 3 жил 4 жилийн хугацаатай том лёд болохгүй бол дараагийн солидог нэг ийм системд орохгүй бол болохгүй. Тий, боловсон хүчний ер нь энэ системийг бол ийм авиас дээр тулгуурласан болохоос биш. Арын хаалга дээр аль нэг намын гүүгээ төшмөл дээр зориулж ийм бүтэц хийж болохгүй байх л да. Одоо ч нэг сайн солигдвол одоо манай эрүүл мэндийн яам хэвчлэн бүгдийн солиол хийчих. Тэгэл үүрэг хүлээж явах. Тэгээ нэг ажил яриад орё гэхээр танихгүй байх юм, мэдхгүй байх юм. Энийг гаж тогтолцооноос бол нэг салж. Хүний эрүүл мэнд гэдгийг хувь хүн өөрийнхөө эрүүл мэндийг өөрөө хамгаалан шүү би гэдэг л одоо нэг ийм юм хэл ард олонд л одоо мессежийг л өдөр тутам өгчих хэрэгтэй байхгүй. Сайн их бас их хүчтэй. Ер нь бол таны эрүүл явах хувь зүй ямар байх ер нь таны гарт л байгаа болохоос биш улсын юм уу эмнэлгийн гарт байхгүй шүү. Тэгэл одоо энэ чинь тэгээ нэг даатгалын юм болж яг өөрчлөлт өгч шүү. Би тэринд баярлаад байгаа. Бас нэг одоо гэр орны улсууд нэг нь өөдөх даат эрүүл мэндийн даатгалынхаа мөнгөний нэг рүү шилжүүлэн ч гэсэн. Тэр зөв үл дээ. Тэгтээ зэрэг яагаад хүн эмнэлэг төвтөд байх нь даатгалын эрүүл мэндийн даатгал мөнгө төлдөг учраас энэ жилдээ багтаа нэг хэттэй давах юмсан би гэсэн нэг ийм л юм байгаа байхгүй. Энэ тустай их том асуудал байгаа. Тэрийн мөнгөний эргүүлээ тэр хүн авчдаг болов хэтгэх шаардлагагүй л байна. Тийм ээ. Тийм ээ. За хүн төлөвчдээ өнөөдөр бид одоо ингээд дефакто нэвтрүүлэг нэшнэр Эрдэнэ Баяргуутай ярилцлага хийлээ. Үнэхээр гайхамшигтай сонин өрөөрийн олон одоо туршлагаас би болсон үзэл бодол гэдэг чинь одоо шал өөр юм да. Тийм учраас өнөөдөр бид нарыг ярьсан асуудлыг бол олон хүний бодлогот нь хаал болоосэй гэж бодож байна. Тэгээ та ингээд цаг заваа гаргаад нэгдүгээрт ийм цаг заваа гаргаад та одоо ингээд нэг төв зөвлөх нэртэй тэгээ таний газар бид шар хатанд л тавьдсан болтой юм. Тэгээ тэрийг хийгээд ажлаа хийгээд энэ ард түмнийхэн төлөө ингээд яваад байгаад их баярлалаа тань. Энийг харж үзэж ойлгож байгаа хүмүүс байгаа. А мөн тэгээ цаашдаа бол та одоо ингээд ийм туршлагатай эд сайхан насан дээрээ байна их олон ажил хийх болно гэж итгэж байна. Тэгээ таны тэр ажилд амжилт хүсье. Их баярлалаа. Ганцхан секунд би энэ номон танд дурсахыг гэж байна. Би энийг зарахгүй байна. Энэ би өөрийнхөө амралт замралт одоо ахトゥ төрөл төрсөс 5 цаг цуглуулж энэ хүн амд үзүүлэх наркологийн тусламж гэдэг. За. Энэ Оросыныг хурангуйлаа хэвлүүлээд хэрэгэлдэж шүү дээ. За. Энэ хужаанаруу санцдаар хэвлүүлээд ингээ хэрэгэлдэв. Нэг ийм ном байгаа. Хүн аваддаг ойлгодог ч юм. Нарколог гэдэг чинь бол оо аддиктолог, аддикшн медицина гэдэг. Донтолтын анга ахуйн гэсэн. Асар том юм байгаа. Нэг ном. За энэ бол арихтлаа мансуурал гэдэг. Энэ ерөөс улам жилдаар нь бичсэн. Монгол хүний согтлогт 25 янзаар монгол хүн согтдог юм байна шүү дээ. Их янз. Тэрийг зас харгал зам гэдэг. Энэ хоёр номыг бас та би санаачлаа гаргасангүй. Та санаачлаа гаргаад намайг бас ингэж одоо бөглөө газраас ингэж олж урьж студидээ авчирч энэ сайхан ярилцлага өрнүүлсэн талархад танаа студид танд энэ хоёр номоо ингэж бэлэглэе гэж ингэж бодлоо. За танд их баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.